Монгол улсын эрхлэгчийн зарилгаар ардын багш академич Чилхажавын авдаад хөдөлмөрийн баатар цол хүртэж алтан соён бүтэмдэг скватри одонгоор шагналаа. Мөн маламжгийн өрөөлөнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан Бадарчин Бямба Улаанбаатар эрдэм сургуулийн төлөөлөө удирдах зөвлөлийн дарга төвдийн дорж нарт Монгол улсын ардын багш цол хүртэгээд байна. За харин физик технологийн үрэлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан Цэпэл Доржийн Баатар боловсролын үрэлэнгийн хүний хөгжлийн судалгааны секторийн эрхлэгч Надимдин Бэгц уламжилт анагаа ухааны технологийн үрэлэнгийн зөвлөх Бэгц сүрэнгийн давг цэрэн ботаникийн цэцэрлэг үрэлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан Чүлтмийн Дугаржав мал эмнэлгийн үрэлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан Ширчингийн Дэмбрэл хийм технологийн үрэлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан Бар насангийн бүрвсүрэн хэл зохиолын хүрээлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан Дорж Палмын Сумья шинжлэх ухааны академийн дэд эрхлэгч академич Гэлэг Билийн Чулуунбаатар нарт Монгол улсын шинжлэх ухааны гавьяат зүтгэлтэн цол хүртээлээ. Мөн удирдлагын академийн эрдэм шинжилгээ хариуцсан дэд захирал Шайрын Батцүх Цөмийн энергийн комиссийн ажлын албаны ахлах ажилтан Сүрэнгийн Даваа Отгон Тэнгэр их сургуулийн тэнкми эрхлэгч багш Сандуужвийн Отгүү нарт Монгол улсын гавьяат багш цол хүртээгээд байна. Монгол улсын эрхлэгчийн зарилгаар шинжлэх ухааны салбарын зарим ажилтныг скватри одон хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одон болон алтан гадс одонгоор шагналаа. 1966-д Монгол улсын сургуулийг инженерийн салбарыг төгсөөд тэрээс хойш одоо инженерийн техникийн мэрэгжлийн мэдлэг ажилд үндсэндээ 56 дахь жилдээ ажиллаж байна. Мэдлэг гэдэг бол ер нь юу л да? Ерөөсөө дасалтгүй ажиллах хэрэгтэй. Тэр хайж болохгүй. Би их хурдд одоо 8 жил 2000 байнд багтаачсан. Мөн судалгааны хайж үргэлжлүүлээд туршилтаа тавьдаг газараа тавиад ингээл явж ирсэн ийм учиртай л да. Шагнал бол хариуцлага ийм учраас бол Төрийнхөө ийм энэ төр хариуцлагыг хариулахын тулд өөрийнхөө оюуны биеийн бүхэл чадварыг дайчилна ажиллах болно. Миний яг өөрөө удирдах хамгаалуулсан 5 удаа шинжлэх ухааны доктор, 13 удаа доктор байгаа. Тэгэд миний шавнаар одоо цаашаа удирдах хамгаалуулаад нийтээр нь 40-д эрдэмтэд гарсан байна. Шинжлэх ухааны тэр тусмаа хүлээж хүй. Мал эмнэлгийн салбарын шинжилгээ ухаанд 50 гаруй жил ажиллах хугацаанд хамтран ажилласан үе үеийн хамт олон багш нар шавнартаа бол шавнарын маань одоо бүтээл зүтгэлийг төр засаг үнэлсэн үнэлгээ нь надаар дамжиж одоо илэрхийлэлээ олж байна гэж ингэж бодож байна. Эрдэмтдийн ажилтан хүмүүст бол нэг л баярлдаг үе үйл байдгийг эрдэмтдийн ажлыг үрдүнл жаахан сайн гараал байвал их баяртай байдаг. Ялангуяа тийм учраас би одоо залуудаа сурсан мэдлэгээ өөрийнхөө цуг ажилладаг залуучуудаа өгөх талдаар сүүлийн үед нэлээд анхаарч ажиллаж байна. За 21-р зууны 21 онд манай Монгол улсад олон түүх тэгшөөнүүд болж байна. Орчин цагийн боловсролын 100 жил, өнөөдөр шинжлэх ухааны академийн 60 жил. За тэгээ манай Отгон Тэнгэр сургуулийн түүх 30 жилийн ойн өнөөдөр Төрийн дээд шагнал Монгол улсын гавьяа төгсөх нэг цол хүртсэнд баяртай байна. Харин Монгол улсын эрхлэгчийн зарилгаар ардын жүжигчин Бүрэв Доржийн Цэрэн Давг, ардын жүжигчин Намсраан Сувд нарт Монгол улсын хөдөлмөрийн баатар цол хүртээж алтан соён бүтэмдэг Сүгаатри одонгоор шагналаа. Мөн Монгол улсын гавьяач жүжигчин улсын драмын эрдмийн театрын захиргаа удирдлагын хэлтсийн дарга Бих Очрын Жаргал Сайхан Монгол улсын гавьяач жүжигчин кино урлагийн дээд сургуулийн багш Далх Сүрэнгийн Гүрсэд нарт Монгол улсын ардын жүжигчин цол олгоод байна. Мөн урлагийн гавьяац зүтгэлтийн шагдар жуйн Чимэд Дорж урлагийн гавьяац зүтгэлтэн Гаадангийн Дун Бүрээ нарыг Монгол улсын ардын зураат цолоор шагналаа. Харин улсын драмын эрдмийн театрын жүжигчин Гочоо Доржийн Амгалан Баатар, улсын драмын эрдмийн театрын нотны редактор Аюр Заны Баттэлгэр, үндэсний урлагийн их театрын гоцл бүжигчин Алтан Гэрлийн Батхүү, Монгол цэргийн Алтан Үе чуулгын гоцл дуучин Дэлгэрийн Баянмөх, улсын драмын эрдмийн театрын жүжигчин Цэрэн Доржийн Баясгалан, Дайчин Алдар чуулгын бүжигчин Борын Дасцэвэг, Монгол улсын консерваторийн зөвлөх багш Дэд профессор Пунцхийн Дорж болон Монголын Хүүхдийн Ордны Төгөлдөр хуурын багш Баяндалаа Уушинз нарыг Монгол улсын гавьяач жүжигчин цолоор шагналаа.
За мөн үндэсний намын сангийн ажилтан Дэмэгдийн Бямбасүрэн, үндэсний намын сангийн ажилтан Орсогийн Цацрал, уран хатгамалчдыг дэмжих Игнишгүй санаа төв төрийн бус байгууллагын тэргүүн Задийн Цэнгэл сайхан За Баргон Мито компани зөвлөх найруулагч Бүдарагчагийн Чимэд Доржнарт Монгол улсын соёлын гавьяац сэтгэлтэн цол болгоод байна. За мөн соёл урлагийн их сургуулийн багш Дашторжийн Ариун бол үндэсний урлагийн их театрын гоцл хөгжимч Мигмарын Бирва, чөлөө дуран бүтээлч Наван Жанцангийн бол Чингис хаан хамтлагийн хөгжмийн найруулагч Дуучин Аравслын Ганбаатар, за Айзам хамтлагийн ахлагч Дашнамын Ганболт Улсын драмын Эрдмийн театрын ерөнхий зураач Төдөв Доржийн Ганхуйг, Монгол улсын консерваторийн төгөлдөр хуурын багш Намсран Ганчмиг, Монголын урчуудын эвлэгийн хорооны зураач Банзрагчийн Дашнам, Шин цирк төвийн тэргүүн Дондгийн Зоригт, Монгол улсын консерваторийн Найрал дууны багш Дассүвгийн Нандин Цэцэг, Хадгаа циркийн дасгалжуулагч багш Батжуулууны оюун, Ардын дуу үжгийн чуулгын Хаан Инти чуулгын уран сайхны удирдагч Зиндийн оюун Баатар, улсын драмын Эрдмийн театрын найруулагч Чимэд Доржийн Төвшин, Монгол улсын консерваторийн зөвлөх Лувсан Нарвын Эрдэн Чимэг нарт Монгол улсын урлагийн гавьяац сэтгэлтэн цол олгоод байна. Мөн Монгол улсын эрхлэгчийн зарилгаар соёл урлагийн салбарын зарим ажилтныг Скватрын одон, хөдөлмөрийн гавьяаны улаан түгээ одон, алтан гадс одон болон хөдөлмөрийн хүндэт медалаар шагналаа. Юутайч үй үйийн өртөөлж энэ театрыг өдөө хүртэл авч урж ирсэн үй үйийн уран бүтээчдээ нэгэнтэ мөргий, Зэмлэл Магтаал хоёрыг зэрэг дааж Монголын театрын урлагийн оргил үеийг эцэгнэж явсан үеийнхэндээ нэгэнтэ мөргий, одоо ачааны хүндийг үүрэхэд бэлэн жагсаад байж байгаа араас минь жагсаж байгаа залуунч үеийнхэндээ нэгэнтэ мөргийо. Үзэгчгүйгээр болвол энэ театр оршин тогтнохгүй. Тийм учраас үзэгчд та нартаа маш их баярлалаа. Та нарын хүч дэмжлэгээр Монгол улсад мэрэгжлийн театр өдий дайны болж Дэлхий дахинд олон улсад Монголын театр гэдэг нэр гарч идэг шүү. Жаргал гарын кинонд тоглосон байгаа. За тэгээ жаргал гарын киноноос манал бол яг уу зүгээр туслахоор ойлви. Аа голоор ойлви. Аа бас гадны одоо улс орнуудтай хамтарсан уран бүтээл байна. Монгол циркийн 80 жилийн түүхтэй ойн жил бидэнд ингэж төрийн өндөр дээд шагналыг олгосон явдалд бид бүхэн маш их баяртай байна. Миний аав Ардын жүжигч нацаг Монголын циркийг үүсгэн байгуулсан хүний нэг. Тэгээд Тэнгэрт байгаа аав да, хань да ингээ бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргээд үүсээ чи үргэлжлүүлж явна шүү гэдгийг хэлмээр байна. За баяртай байна. Ингээд манай Монголын циркчдыг циркийн тэнгэр маань үргэлж явж явах болтугай. Дээр байгаа багш нартай маш баярлалаа. Монголын цирк мандан бадарх болтугай л гэж хэлээ. Монгол улсын эрхлэгч хүрэлцэхүй хувьд төрийн дээд цол одон медаль хүртсэн шинжил ухаан соёл урлагийн салбарын зөвтгөлтнүүдэд ажлын амжилт, эрүүл анх, сайн сайхныг хүслээ.